Улаанбаатар бүлэг гишүүн шилдэ 3 жилийг 1 жил болгож болмооргүй санагдах юм аа. 4 жилийг 5 яагаад гэвэл одоо энэ барилгын компани, замын компани учраас тэгээд юу 1 жилийн дотор чанар мэдгэдэхгүй шүү дээ. Тэгэхээр чанаргүй юм барих үнц болох би гэж болгоомжлол төрж байна. А энэ тендерийн хуулийн дээр эх оронч худалдан авалтыг давуу эрх байдлаар хэр тусгасан юм бэ? Жишээ нь дотоодын бараа үйл бараг одоо нийлүүлэхээр санал болговол одоо 10 ч юм уу үнийн дүнгийн 20% та тэнцэх ч юм уу ер нь ямар нэг байдлаар одоо давуу эрх зайшгүй болох хэвээр Монголд хийж болж байгаа ямыг бид гаднаас валют зараад аваад иж болохгүй энэ тал дээр хариулаач. Хоёрдугаарт энэ тендерийг гомдлох гардаг тендер дээр гомдлын тендер зарлахын өмнөх гомдлыг бол шударга бос өрсөлдөөний хянан зогсуулах газар бол одоо нэг компани зориулсан уугүй юу хямдаг. Яг тендерийн явцын дараа тендер зарласны дараа шалгуурсны дараа гомдлыг бас сангийн ам одоо гомдлыг авч хэлцдэг баймаар байна. Сангийн амчин төсөв санхугаа мэддэг одоо захиалагчуд энэ шударга бос өрсөлдөөний газар шилжүүлмээр байгаа юм. Хөндлөнгийн гэсэн үг. Тэгвэл шударга болох уу гэж бодож байна. Ер нь сангийн сайд авахлан тэлэхэд бол танаа энэ доорх энэ хууль худалдаа авахын газар бол ер нь их мах үүссэн шүү. Компаниуд ярьдаг. Энэ дарга нар нь олон жил, бүр 10 жил тэр байцсан энэ суудсан. Ялх хатахгүй шалтгаанаар гомд гарсан компанийг байх болгочдөг. Гомдлын авч хилцдэггүй. Жишээлбэл бас түүнээс гадна ялхлахгүй шалтгаанаар тендер тус одоо шалгуулалтанд хасдаг. Одоо нэг хэдэн тэрбумын төлдөг компани, олон зуун саяын төлдөг компани 100 саяын татврын өртөө байвал тэрийг одоо өртөө гэж гаргаж чинь тэр чинь хугацаа хэтрээгүй л байвал одоо болох юм шүүд. Энэ шинэ хуулийн дээр хугацаа хэтрээгүй өр төв байх энэ асуудлыг нь тусгасан уу? Тэрнээс жижигхан маргаанаар жижигхан асуудлаар тендер хасдаг байдлыг бол байлгаж болохгүй гэдэг бас хэлмээр байна. Ялх алхгүй шалтгаанаар тэгээ эн чинь нөгөө шодрог ус шалгаруултыг одоо дэмжээр явчихдаг байхгүй юу? Шүүхийн ч юм уу одоо татврын янз бүрийн нэг бичиг баримтаас болоод л энийг хэрэг хялбаршуулж шодрог болох дээр анхаарсан юм бэ гэдгийг хэлье. Ер нь одоо энэ худалдаа авахын газар, сангийн амны худалдаа авах хуулийн газар бол тэр одоо гомдлоор одоо тодруулга аваад тэн болчих юмыг одоо зүгээр яачдаг энэ тендерийн үндэ бол хасаад явчихдаг ийм байдал бол яригдчих юмаа гэдэг бас хэлье. За мөн энэ сангийн амны худалдаа авах хуулийн хэлцгийг бол одоо хууль давсан нэг жором гарга сайдын жором сангийн амны жором гаргаж ирэнгүүтэй гомдлыг авч хэлцдэггүй гэсэн юм гомдол гардаг юм байлээ. Энэ дээр энэ бас цаашдаа та нар бол анхаарч ажиллах хэрэгтэй шүү гэдгийг бас сануулж хэлмээр байна. За асуултандаа хариулт авъя. За Загт Баатарын холд 82 хуульчсан газрын дарга. За дотоодын үйлдвэрлэлийг дэмжих талаар одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулийн дээр бол зохицуултууд бол байгаа. Энэ зохицуултууд 2019 оны 3 сарын 22-ны нэмэлт өөрчлөлтөөр бүр тодорхой болгож зохицуулж өгсөн. Өмнө нь ч бол бас байсан. За ямар ямар зохицуулт байгаа вэ гэхээр жижиг дунд үйлдвэрлэгчийн бараг тендер шалгуултаар зүгээр худалдан авах боломжийг нь бол нээж өгсөн байгаа. Одоо хүчин төгөлдөр хуулиар энэ нь болох төр хуулийн 34.1.11-т энэ хуулийн 10-2-т заасан дотоодын үйлдвэрлэлээс худалдан авах барааны жагсаалтад орсон бүтээгдэхүүнийг жижиг дунд үйлчлэгийг дэмжих тухай хуулийн 5-1 заасан жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг эрхлэгч үйлдвэрлсэн болвол тухайн үйлдвэрлэгчтэй гэрээ шууд байгуулж болно гэсэн ийм заалт оруулсан байна. За энэ гэрээ байгуулах энэ бараа бүтээгдэхүүний жагсаалтыг бол засгийн газрын тогтоолоор баталж байгаа. А засгийн газрын 2015 оны 367
66 дугаар тогтоолоор батлсан дотоодын барааны жагсаалтыг бол жагсаалтыг гаргасан байдаг. За энэ жагсаалтад нийтдээ 115 бараа бүтээгдэхүүн багтсан байгаа. За 155 бараа бүтээгдэхүүн багтсан байгаа. За дотоодын барааг импортын бараатаа өрсөлдүүлэхгүй гэсэн юм бол зохицуултууд байдаг. Хэрвээ захиалагч бараа бүтээгдэхүүн худалдаж авахаар болвол импортын болон дотоодын бараа бүтээгдэхүүн одоо ингээд нэг дор худалдаж авахаар болвол дотоодын бараа бүтээгдэхүүнийг нь импортын бараанаас тусад нь багцлаад тухайн тендер шалруултад импортын бараа бүтээгдэхүүн санал болгосон оролцогчийг шалруулахыг хориглоно гэсэн юм зохицуултууд бол мөн орсон байгаа. За мөн дотоодын үйлдвэрлэгчдэд болвол дотоодын давуу өрхийг бол заавал тооцно гэж мөн хууль дээр бол ингээд зохицуулчихсан байж байгаа. За одоо за зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Батцөхийн Саран чимгийн урилгаар Баянзүрх дүүргийн 26 дугаар хорооны иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс эрүүлэн сайн сайхныг хүсэрэе. За болдын чавхлын сайд нэмж харуулъя. 2 минут. Болдчлон гишүүний асуултанд нэмж хариулъя. Хэрвээ яамны тодорхой албан тушаалтнуудтай гомдлол тодорхой баримттай та гомдол тавьж болно шүү. За ер нь бол энэ тендер хөрөнгө мөнгө дагуулсан юм бол маш их хардлт зэрдэлт ийм гомдол явдаг. За мэдээж хэд хэдэн талууд оролцоод нэг л авна. Нэг л хийдэг. Тэгээд гомдож үлдсэн усууд нь ер нь янз янзын зорилготойгоор гомдол гаргад юм байлээ. Статистик нь харахад ер нь бол 63% нь үндсэлттэй гаргадаг. Одоо бараг 40% нь үндсэлгүй гомдол гаргаж хүмүүсийг бараг гүтгэсэн хэрэгт хийх гэж оролцсон. Эсвэл одоо тендерт ялсан этгээдийг бүр хорлож үйл ажиллагааг нь гүйцэтгүүлэхгүй ийм зорилгоор хүртэл гомдол гаргасан байдаг. За тэр болгон хүмүүсийн гомдлын цаана ингээл төрийн албаагч нарыг буруутгасан ийм үйлдэлүүд байдаг. Тийм үйлдэлүүд байдаг. За тийм учраас энэ дээр маш тийм одоо баримттай эзэнтэй ийм одоо гомдол тавих нь зүйтэй. Тэрнээс биш одоо энэ төрийн албаагч нарыг цаашдаа одоо ажиллаа хийхдээ төлөвлөмжлөхөө болгож одоо буруутгаж ингэх нь бол буруу шүү энд гэж бодож байна. За Харингагийн бодлогын төвчөнд тодруулж суу 1 минут. Жавхлан сайд өмөрөөд байх явдлаг бай. Сангийн яам дээр бол одоо тендерийн маргаантай гомдлыг одоо авч хилцдэггүй гаргая гэсэн компани гаргадаг, дараа ихснээр дарддаг гэсэн явдал маш их байдаг. Компани дунд яригддаг. Сая өөрөө 63% нь одоо судалгаагаар үнсэлтэй гомдлоо гэдэг чинь хангалттай байхгүй юу? 51 давслуул хангалттай шүү дээ. Энэ чинь энэ судалгаач нь харуулж байгаа байхгүй юу? Тэгээ би юу хэлээд байна гэхээр тэр худалдан авах үйл ажиллагаа тэр хуулийн хэлцтийн дарга нар тэр олон 10 жилээр одоо дархлагдсан юм шиг байдаг хүмүүсийг өөрчлөх хэрэгтэй шүү. Юунд болох байгаа юм? Тэгээд хуулиас давсан сангийн яамны жорм яриад гомдлыг нь авч хилцдэггүй гэж одоо компаниуд одоо гомдол хэлдэг юм л дээ. Тэр үнэнэлтэй л гэж бодож байна. Тэгээд энэ тендерийн за 82 зэрэг Батрын хот төлөвлөгцөн газрын дарга. За хуулиар гомдол маргаан шийдвэрлэх асуудлыг бол энэ хуулиар сангийн сайдын тушаалаар батлана гэсэн юм эрх олгосон зохицуулалтын хүрээнд бол жорм зааврыг батлаад хууль зүйн яамнаар нийтээр дагаж мөрдөх хэм хэмжээний актын бүртгэлд бүртгүүлээд ингээ хянуулаад мөрдөж ажиллаж байгаа ямар нэгэн хууль давсан бол жорм бол сангийн сайдын тушаалаар бол батлаагүй. Энэ батлагдсан хуулийн газрын хуралдаанаар танаас нэг бол хянан шийдвэрлж байгаа. За ийм журам гарлаа та ийм гомдлыг материал бүрдүүлээд өгөх ёстой шүү гэдэг агуулгыг бол тендерийн
тендер гоовч гэмээр нэгсэн цахим системээр бол олон нийтэд бол нээлттэй бол хөргөж сурталчилж бол ажилласан байгаа. За тендерийн баримт бичгэд заасан шалгуурыг ялх ялхгүй гэдгийг бол бид нар бол тогтоох боломжгүй. Альва нэгэн асуудал үүслэхэд дараа нь ган зөргийн тэмүүлэг гэж асуулсан. Yeah.